Танд Аян мэндчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, Аяны мэндчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио Аяны мэндчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та эх нутагтаа болон дэлхийн өнцөг булан бүрт суугаа хайртай дотны хүмүүстээ хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэндчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зууч болъё. Ая Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг 0543 311 14 51, 0507 825 44 22 дугаараас дэлгэрэнгүй мэдээлэлээ лавлаарай. Ая дууны мэндчилгээгээ Ая Монгол радиогоор дамжуулаарай. Бид хүн нийгмийн мэндчилгээг хүргэхэд бэлэн боллоо. Турк улсын нийслэл Стамбул хотоос Батсайхан ах болон Ариунтуяа эгч маань манай радиогоор дамжуулан мэндчилгээ дэвшүүлэхийг хүссэн байгаа. Байна уу? Аа, байна. Оюун гуайтай ярих гэсэн. Салхинд даруйсан. Хэн бэ? Турк улсын нийслэл Стамбул хотоос Ай Монгол радиогоос ярьж байна. За за. Турк улсын Истанбул хотоос Ай Монгол радиогоос ярьж байна. Байна уу? Сайн байна уу? Сайн сайн. За, танд энэ өглөөний мэнд хүргэе. За, баярлалаа. Та нар ч гэсэн энэ өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. Яг одоо Стамбул хотод өглөөний 6 цаг тэг 4 минут болж байна. Тэгээд танай хүүхэд Батсайхан Ариунтуяа хоёр эгч хоёр маань манай радиогоор дамжуулан та бүхэндээ бүгдээрэнд нь ая дууны мэндчилгээ дэвшүүлсэн байгаа. За. Тэгээ аав Оюун, ээж Юра, охин Норпил, охин Норов Хорлоо нартаа бүгдээрэнд нь аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөгөөд та бүхэндээ бүгдээрэнд нь хайртай шүү гээд мөн хамаатан садан төрөл тулгар төрүүлсэн байгуулагдсны 2222 жил, ардын хувьсгалын 92, Их Монгол улс байгуулагдсны 807 жилийн ойг хамтдаган дэвшүүлсэн байгаа. За. За, баярлалаа. Хоёр охиндоо хязгааргүй хайртай шүү. Удахгүй очноо, сайн сууж байгаарай та нар минь гээд аав ээж хоёртоо зориулаад Монгол улсын соёлын тэргүүн гавьяат жүжигчин Жавхлангийн дуулсан Аав ээж 2000 хэмээх нэгэн сайхан уран бүтээлээр Ая дууны цэнхэр хадаг өргөсөн байгаа. Та одоо хүлээн аван сонсно уу? За, баярлалаа. За. Сонслоо. Хүүхдүүддээ хайртай шүү. За, ахиад нэг мэндчилгээ байгаа. Тэр нь хоёр охиндоо зориулсан нэгэн Айдууны мэндчилгээ байгаа. За. Хоёр охиндоо зориулаад Бүрнээ Баяр Эрдэнэбат нарын хамтран дуулсан «Охин хүрмэн» хэмээх нэгэн сайхан дуугаар Айдууны цэнхэр хад хүргэсэн байгаа. За. За, та бүхэн мэндчилгээгээ хүлээн аван сонсоорой. За. Мэндчилгээг хүлээн аван сонслоо. Сэтгэгдэл нь ямар байна мэдэв? За, маш баярлалаа. Это маш их. За, аав чинь удахгүй очно гэсэн. За. За, баярлалаа. За, баяртай. Сайн сууж байгаарай, удахгүй аав чинь очино. За. Аав чиртээ юу гэж хэлнэ гэлээ? Маш хайртай шүү санаж. За. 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 Баярлалаа. За, баяртай. За, Ай Монгол радио Турк улсын Стамбул хотоос Монгол улсын Улаанбаатар хотод суугаа нэгэн сайхан гэр бүлд мэндчилгээ дэвшүүллээ. Тэгээд Стамбул хотоос мэндчилгээг захиалсан захиалагч нар маань гэх юм бол Батсайхан болон Ариунтуяа хоёр сайхан гэр бүлээс аав ээж болон хоёр охиндоо мэндчилгээ дэвшүүлсэн байгаа. Тэгээд бүхэн мэндчилгээ хүндэлтэй хүргэлээ.